Хэдэн настай байсан бэ? Яа, хамгийн сүүлд нь нээрээ хэдэн настай байсан бэ өөр чи тогшох тийм. 30 та. Үу, яагаад гайхаад байгаа юм бэ? Үгүй, Монголд 30 тай хүн байж шүү дээ. Болохгүй юу тийм. 29 хүрээд үхчихдэг гэж бодоод байгаа юм шиг шүү дээ. Хүн 30 хүрдээ шүү. Яагаад вэ наа? Гэж би. Яагаад вэ наа? Баахан 30 та хүмүүс амьд байгаа шүү дээ. Юу яриад байгаа юм шиг. Сая Амраар тэнд 40 хүрсэн, сая хичнээн гоё толиотой явж ийн комеди момеди хийгээ те. Манай залуу өөрөө насан мэдэх юм. 22 та байсан шүү. Аа, хэлчихлээ. За, уучлаарай. Миний буруу шахах. 22 тай гэсэн шүү дээ. Аа, залуу тоочглцсан л байсан. За, нэг 8 дуу арай үе мултраагүй юм байна гэж. Double ивэл гэх шах гэдэг. Дөрөв чи ивэл хийдэг гэсэн. 8 гэхээр бүр ивэлийн ивэл байгаа те. Эмэгтэй айгу хөөрхөн ичих юм а тийм ингээ мөрөө авчиж тийм. Энэ гэхдээ ер нь ичээд ингэж байгаа сте те. Угаасаа ингэдэггүй сте гэж те. Угаасаа ингэж байвал бас жоох эвгүй л те. Юм ярьж байсан чинь ингэ нэг тийм. Сүүлдээ залуу нь гомдол мэдүүлэн шахах те ингэ. Та нарын авчирсан охин ингээд юм. Тэгээ би шар хад руу өгцөн шүү дээ гэж.